Найзууд нь яаж ийн? Хамт тоглож ийн үү? Хичээл хийсэн үү? Хичээл хийсэн. Ямар ямар хичээл хийсэн? Монгол хэл. Багш нь дүн тавьсан уу? Ямар дүн тавьсан? 50 шүү. Өөх тийм үү? Сайн өгс. Аа. Чаа хин гэдэг. Марал эрдэнэ гэдэг. Хэднээс вэ? 9. Та хоёр хинээ нэгчин юм бэ? Би. Юм уу? Аха. Чи тэгэхээр чи хэдэн хэддүгээр анги гэсэн үг? 4. Аа. Өнөөдөр ямар хичээл хийсэн? Аа, зураг орсон. Зургийн хичээл тэгээд орсон. Багш аа, юу нөгөө аа, зуны зугаатай өдрүүд зураг юм уу эсвэл үг бичиж олно гэсэн. Тэгээ өнөөдөр чи зураг зурсан уу? Зуны зугаатай өдрүүд гээд Аха. ямар зургнууд зурсан? Зурган дээр нь юу юу байсан? Зургаа би зурж амжаагүй. За за, за. Найзуудтай хандаад хэлэх үг байна уу? Маргааш уулзъя. За чи шүлэг уншиж үзүүлнэ гэсэн шүү дээ, тий? За уншаад үзүүлчих үү. Зараа хамгийн хөөрхөн амьтан хаана байдаг вэ? Эрэг танддаг зараанаас ихэм зараа асууж гэн. Миний үрээс ихрийн мэндс зөөлөн амьтан энэ хороод байхгүй гэж ээд зараа хариулжээ. Ямар гоё юм бэ? За баярлалаа. Баярлалаа.